Yeah. Check. Duru, boru, hoyur, nik. Kaifi guan, bas har dişan. Namak sonsuk dara uite laifi zan. Sani glon, bas sarinj ton. Sasın hırge bütte çike dairi gon. Yumi gucik tosan, bolon turşlan zudan. Boru buzul bulayk, zuvin hucer bulan. Emdir gittik tosan, daksak sivsik bulan. Afka kişke tutan, margar nimin nuhan. Баян байхын зөвхөн мөнгөг олох үйл бус. Жаргал гэчин гацхан арилжааны зүйл бус. Ирүү саруул идэг бүтэн бол чи хамгийн баян. Эрхэмлэхээ мэдээд илдэв асуултуудыг хайн. Одоо тэгэхлээр өөрийн осон мэдэстээр. Сонсож бүгдэн түргэн хүргэн химээ шийдэстээр. Энэ рэп өгч мессежээ илгээх нэг талбар. Их шиг бас химнэлтээ сэтгүүлсэн салбар. Дөрөвдөөр өөрийн хийх зүйлдээ эцэн байх. Гуравдугаар дөрөх гэр бүлдээ сайн эцэг байх. Хоёрдугаар хайхаа хаяа чарын олхоо ол. Нэгдүгээр түүний та нар өөрсдөө бодож ол. Дөрөвд хич байсан заавал хүндэл. Гуравд дэсүүгэндээ заа бол хүртэл. Хоёрд хичээ хүн шиг хүн бай. Нэгт хизээд үнэн бай, үнэн бай. Сүүдрийн засгийн газрын түүх юм багш. Сүүми хүмний гэрлийг дүүргэн авч. Хүн чанар тусгав хөнгөн арзаа. Эсэрэг сум исэн бүгд арзаагаан. I'm staying hungry and staying foolish. Still angry but slaying rubbish. I'm gonna play halves of cards drama. Doing my legacy like Akira Kurosawa. Kurosawa, Kurosawa болсон ч даруухан. Хорон сана, хорон сана байсан ч хариулаан. Хүндлэл үнцэн үл хуурын нэг зан. Хилсэн заа бол амба бойза. Үнцэн гүй хүмүүсээс үнэг битгий хүлээ. Үнг ялгалгүй онцаг бидний хилээ. Химнэл үгсэд хүн зүл бас дада сайн стилээ. Рэп гудамжны судар бидний билээ. Дөрөвд хинч байсан заавал хүндэл. Гуравд дэсүүгэндээ заа бол хүртэл. Хоёрд хичээ хүн шиг хүн бай. Нэгт хизээд үнэн бай, үнэн бай. Дөрөв хинбэ гэдгээ өөртөө сануул. Гурав сүлийн тамхиач бусад тас оруул. Хоёр хүнд гай босгүй өөрийн замаар алах. Нэг гэр бүл байгаа дэлхий усаагаар салхи. Я кимбэ өөрө өөртөө хариул. Өөрийн зүйлдээ эзэн бай, ухаан бодол саруул. Ярмаар байгаа хүнийг сонсоод суур яриул. Явдал судал тарахгүй бол эртхэн гэрт нь хариул. Эрэхтэй бол хүссэн мөнгийг нь бариул. Сэтсэн үгс тэнэг үлдэл силкон шахсан өрүүл. Бүх зүйл өөр болж байна, анзаар сайн харуул. Бодит болж болно бүх зүйл хөдлөмөр ухаан заруул. Ажлаа чанартай нухдаг хүнийг битий яруул. Айлын охныг арилсан бол түндээ бүхнээ зориул. Хүн жижиг асуудал бүх ухаан бодлоо хориул. Анзаарч хар цонхоноо сайлх оруул. Хэлмээр байгаа юм байна уу хэл бити тойруул. Шудрах байхан орчин үеийн соёл. Алдаж оосон жамандаа дуртай дуугаа аял. Авах гэхээр хандаарай энэ бол чиний амьдрал. Дөрөвдөөр өөрийн хийх зүйлдээ эцэн байх. Гуравдугаар дөрөх гэр бүлдээ сайн эцэг байх. Хоёрдугаар хайхаа хаяа чарын олхоо ол. Нэгдүгээр түүний та нар өөрсдөө бодож ол. Дөрөвд хич байсан заавал хүндэл. Гуравд дэсүүгэндээ заа бол хүртэл. Хоёрд хичээ хүн шиг хүн бай. Нэгт хизээд үнэн бай, үнэн бай. Дөрөв хинбэ гэдгээ өөртөө сануул. Гурав сүлийн тамхиач бусад тас оруул. Хоёр хүнд гай босгүй өөрийн замаар алах. Нэг гэр бүл байгаа дэлхий усаагаар.